Цацрагтай холбогдолтой үйлчилгээ эргэн танд E-Mongolia болон цахимаар хүрдэг боллоо. Цацрагийн хяналтын ажилтан солигдсон тухай мэдэгдэл. Аж ахуйн нэгж, байгууллага, эргэн та эдгээр үйлчилгээг авахдаа И дундуур зураас бизнес цэг имэн сайтад дан системээр нэвтрэх буюу QR кодыг уншуулж нэвтэрнэ үү? Та үйлчилгээний ангиллалын үндсэн цэс хэсгээс үйлчилгээнүүд хэсгийг сонгоно уу? Хайлтын хэсэг дээр үйлчилгээний нэрийг оруулна. Хайлтын үр дүнгээс үйлчилгээгээ сонгоно. Үйлчилгээний танилцуулга хуудсанд байрлах үйлчилгээ авах товчийг дарна. Мэдэгдлийн төрөл хэсэгт цацрагийн хяналтын ажилтан шинээр томилогдсон эсвэл солигдсон талаар сонгоно. Файл хавсаргах хэсэгт тухайн цацрагийн хяналтын ажилтанг мэдэгдэж байгаа албан бичиг болон томилсон тушаалыг PDF өргөтгөлтэй хавсаргана. Үргэлжлүүлэн холбоо барих хэсгийг бөглөж илгээнэ. Ингэснээр таны хүсэлт амжилттай илгээгдэнэ. Таны илгээсэн хүсэлтийн шийдвэрлэлтийн талаар E-Mongoliad мэдэгдэл очино.